За юу цан guys, channel-ийнхаа ээлж дугаарт тавтай морилно. За энэ удаагийн дугаараар хэдүүлээ юу задлах вэ гэхлээр Falchion case задлаа. Falchion case яагаад задлах гэдэг вэ гэхлээр цэнхрүүд дээрээ, purple-үүд дээрээ өгөөж өндөртэй тийм case байгаа одоогийн байдлаар. Яагаад гэвэл амар олон play skin-үүд байна. Цэнхэр, purple. А за мэдээж covert нь бол AK AWP 2 байгаа. А цэнхрүүд нь ч гэсэн Glock, FAM, Galil, USP зэрэг дандаа play skin-үүд, бүдүү юм purple skin байна. Тэгээд ерөнхийдөө float багтай skin-үүд нь үнэнд гайгүй байгаад шүү. Return өндөртэй. Тийм болохоор энэ 7 хоногт арай нэг чөкөрч хүүхэн шиг байхын төлөө тэгээд энэ хэсэг задлж байгаа шүү. За за за. Тэгээ мэдээж Falchion iPhone case байгаа. Slaughter, Fade, Case Hardened, Crimson Web гэдэг бүх төрлийн Falchion knife-ууд ундаг. Ийм case байна. За тэгээд case шууд задлаад эхэлье. Уламжлал ёсоор 10 case. За тэгээд энэ удаагийн дугаарт цэнхэр багтаахан шиг л өнгөрөөсөө гэж найдаа да. За. Шууд тэгээд эхлэе, эхний case. Энэ 7 хоногийн эхний case, эхний skin юу байх вэ? Ямар өнгө байх вэ? Float нь гоё байх уу? Төлөө харцгаая. Яа яа яа, жоохон чанга харагдчих шүү. Field test. P90. За. Дараагийн case явъя. Гой float тай play skin унмаар байна. Ядаж гой float тай skin унах хэрэгтэй байна. Ямар ч байсан гой float л байвал яа бүрөө float онцгой play skin биш. Тэгтээ purple. За чамлахар чанга атгachээ. 3 дугаар case. Гой float тай dot skin үүд унах хэрэгтэй байна да. Эсвэл ялангуяа play skin үүд унах хэрэгтэй байна. За харъя. Play skin гой float тай унах. За float. Field test юм шиг байна да. 34-тэй field test. Гэхдээ play skin. Glock. За дөрөвдүгээр case. Гой float skin унцгаа ядаж. За явъя, өнгө солимоор байна. Өнгө солих хэрэгтэй байна. Гой тод өнгөтэй skin унах хэрэгтэй байна гэсэн StatTrak Glock болж байна. Гайгүй float тай биш үү? Цэвэрхэн юм биш үү? Минвэр юм уу? Оо, 20-тай field test. Тэгтээ StatTrak. За дугаар case. Болоод байна. Болоод байна. Гайгүй юм үнэртэй байгаа юм шүү. За. 5 дугаар case. 5 дугаар case дээр юу унах вэ? Юу унах вэ? Нагсан Glock. Я бас field test юм шиг байна да. Field test Glock юу болоод байна чи? Glock-ор бороо ороод шүү дээ. Юу болоод байна аа? Play skin. Play skin байгаад байгаа. Гэхдээ өнгө өөрчлөмөр байна. Бүдүү юм унах байна. Бүдүү юм унах хэрэгтэй байна. Ядаж бүдүү юм гоё л factory new унах хэрэгтэй байна гэсэн чинь яа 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 яа. Гэхдээ purple float нь жоохон хог харагдчих байна. Well worn. Float яга явахгүй байна. За. Дараагийн case. Ер нь гайгүй болоод байна шүү. Одоо ийшээ л орох хэрэгтэй байна да. Энүүгээр бол болоод байна. Ядаж pink унаа. Гой low float тай skin унаа. Low float, low float, low float, low factory new skin унаа. Ямар олон явж явж бас field test Glock юм шиг. USP юм шиг байх юм. Юу вэ? Factory new. За, болж штэ. 062. Factory new USP Torque. W. Цэнхэр дотроо W шүү. Энэ цагаан belly-тэй хослоод байсан. Nice. Болж байна. Юу болоод байна? Намайг сонсоод байна. Float-ыг гой нэммээр байна. Float дээшлэмээр байна. Өнгө дээшлэмээр байна. Юу болоод байна? За, ясаа. Болоод ах шиг шүү. Float дээшлэмээр байна. Өнгө дээшлэмээр байна. StatTrak. Play skin штэ. 19-т field tested USB StatTrak Torque болж байна. За, хоёр skin. Хоёр case нэлтлээ. Gold байна уу? Covert байна уу? Covert ядч унах хэрэгтэй байна. Юу болоод байна? Хоёр case. Юу байх вэ? Хамтдаа үзцгээе. За. Low float, яа, covert өнгөрчих юм а. Covert өнгөрчих юм а гэсэн чинь, oh no. P90 ирэхгүй штэ. Бүр battle scar туу. Болохгүй штэ. Гой float л унах хэрэгтэй штэ, ядчихлаа. Гой skin. Hyper Beast гоё. Гоё AWP штэ. Covert унах хэрэгтэй байна. За, please. Last case. Magic байна уу? Magic байна уу? Magic байна уу? Magic байна уу? Явсан, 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 явсан. Oh my God. Я я я я я я. За, ийм л байлаа да, guys. Цэнхэр purple, цэнхэр purple гэж явчлаа. Тэгтээ жамлахар чангатдаг. StatTrak-ууд унсан. Factory USP унсан. Бүрч нэг жалганы жалгах бүр жалгарцсангүй. Тэгтээ бас жалгал байлаа л да. За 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 за. Энэ удаагийн дугаар нэг иймэрхүү болоод өнгөрлөө. Gold одоо удахгүй дөгсөн байхаа. Одоо баг сүүлийн gold-ноос хойш тэгээд 100 гаруй case онгойлгоцсон байгаа штэ. За, хэдүүлээ. Олон юм туршлага дараагийн хэсэг буюу giveaway-ийнхаа ялагчийг тодруулчаад дуулчихлаа да. За, өнгөрсөн 7 хоногт юу байсан бэ гэсэн чинь, өнгөрсөн 7 хоногт унагсан энэ Minware Ticket to Hell USP giveaway-д оролцсон байгаа. За, энэ USP-ний хайцныг яг одоо тодруулъя, guys. За. Энэ USP-ний эзэн хэн болох вэ? Хэн болох вэ? Хэн болох вэ? USP-ний эзэн маань хэн болох вэ? 5, 4, 3, 2, 1. Далай 555. Good luck гэсэн байна. За, баярлалаа, Далай. За, тэгээд Discord-оор нэгдээд claim prize гэсэн section дээр ороод Discord-о энэ YouTube хаягтайгаа холбоод орж ирээд skin аваарэ. Баяр хүргэе, Талай. За. Энэ 7 хоногийн giveaway. Юу вэ гэхлээр 21-р дугаарын giveaway-ний ялагч маань энэ skin-ийг claim хийсэнгүй, цагтаа амжиж. Тийм болохоор энэ skin-ийг буцаагаад энэ дугаарынхаа giveaway болгоод өгье. Nice skin байгаа штэ. 11 float-тай Minware Slate Rush гэсэн юм holo стикертэй. Ийм гоё skin байна, guys. За, тэгээд skin claim хийж явж байгаа аваагүй хүн харамсалтай байна. Channel-аа сайн үзэхгүй байна гэсэн үг. Тийм болохоор, guys, channel-тайгаа 7 хоног болгон хамт байгаарай. Тэгээд 7 хоног болгон case онгойлгосоор байх болно. За, тэгээд энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Хамт байсанд баярлалаа. Дараагийн 7 хоногт уулзлаа. Түр, bye, guys.